За одоо Google Drive-ийнхаа new дээр дараад за more хэсгээс нийлүүлээ Google Forum гэдэг програмтай хэдүүлээ танилцсан. За санал асуулга авах, за мөн шалгалт онлайн шалгалт авах боломжтой. За тэгэхээр энэ Google Forum дээр шууд дараад орж болно. За сум дээр нь дараад from template гээд ингэж орж болно. За хэдүүлээ одоо template руу н орох юм бол за яг ингээд толгой зургийн сольсон, өнгийн сольсон гэдэг олон янзын дизайнууд дундаас бид нар ингээд сонгоод ажиллах боломжтой. За жишээ нь за work education гэж байна. За education-ээс нь за энэ темплейтийг сонгоод нээгээд үзье. За тэгэхээр одоо ингээд нээгдчихлээ. За тэгэхээр Google Assessment гэх. За хэдүүлээ одоо энэ фолдер дотроо байж байгаад юуг сонгосон болохоор энэ шинээр үүсгэсэн форум маань бол за энэ Google Forum Tuts гэдэг одоо энэ фолдер дотор орж ирж байгаа. За тэгэхээр Google Forum одоо бид нар бол энэ 5 шун дээр нь одон дээр дараад одон дээр дараад энийг star буюу одоо юугаар очиж болно. Starлсан чухал гэх юм уу одтой хэсэг рүүгээ нэмээд оруулчих болно. За тэгээд энд бол одоо question-ийн хэсэг байна. За энд бас hidden template question бас хамт байгаа юм байна. За тэгээд энэ ч болохоор question нэмэх одоо сонголтууд байна. За дараа нь болохоор энд бол үндсэн 2 таба ингээд томлоод ирчээ. За энэ дотор бол одоо юунууд байна? Response маань гарч ирнэ. Одоо форма үнэлүү явуулсны дараа хүмүүс бүгэлсний дараа энэ чи одоо хэдэн хүн бүгэлсэн бэ гэдэг тоон бол энд гарч ирээд за тэгээд зарим нэгэн өгөгдлүүд бас энд гарч ирдэг. За тэгээд түүнийг одоо датагийн буюу дээр нэг өгөгдлийг Google Spreadsheet дээр шууд ингээд авах боломжтой. За тэндээс Excel руу татаад авч хэрэгсэн ч болно. За ингээд дизайн руу н орох. За question scroll буцаад орчих юм бол энд дизайна бас ингээд өнгө ингээд сольж болох юм байна. Артлын background өнгө жишээ солигдож байна. За тэгээ header image буюу одоо толгойд байгаа энэ зургийг хичсэн одоо бид нар эндээс ингээд сольж болох юм байна. За тэгээ background өнгө. За background нь артлын өнгө юм байна. За энэ ягаан өнгө энэ болохоор энэ хэсгийн өнгө юм байна. За ингээд жоох ногоон дуулах чи. За тэгээ font style гэж байна. За font style бол за ингээд хэдэн юу байгаа юм байна. 4 төрөл байна. За basic буюу энгийн төрөл байна. Decorative буюу одоо гоёлын гангарааны фонт байна. За formal албан ёсны, playful буюу за зугаатай фонт гэх юм уу. За энэ дээр бол basic-ийг сонгоч. За ингээд бид нар дэмэ гэж сонгох боломжтой. Энэ одоо усан будагны 50 шиг одоо ийм зураг байна. За preview гэдэг нь болохоор энэ дээр дарах юм бол бид нар за асуулт яг нөгөө хөндлөө явуулсан дараа яаж харагдах вэ гэдгийг эндээс ингээд харах боломжтой. За тэгээ энийг буцаад хаажхдал ямар ч асуудал байхгүй. За дараа нь энэ бол одоо үндсэн тохиргоо байна. За үндсэн тохиргоог нийлүүлээд танилцах юм бол за явуулсан одоо бүгэлсэн хүн болгоныхоо одоо мэйлийг цуглуулж авна гэж байна. За response received гэж байна. За энэ юу гэсэн юм бэ гэхээр respond одоо явуулсан хүмүүс маань болохоор өөрийнхөө одоо хариултыг бас явуулсан зүйлээ авах боломжтой гэж байна. За тэгээд ганц л удаа хариулахаар одоо сонгох ганц л удаа хариулахаар одоо тохируулна гэсэн үг олон удаа хариулж болохгүй. За энийг сонгохын тулд заавал Google рүүгээ sign in хийсний дараа ингээд хийх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энийг болиулах юм бол энэ байхгүй болчихно. Хин ч одоо хийж болно гэсэн үг мэйлээр нь одоо очсон. За хэрвээ энийг чиглэх юм бол зөвхөн Gmail рүү нэвтэрчээж хийх нэ. За тэгээд respondent scan. За хариулж байгаа хүмүүс яаж болох вэ гэхээр edit after submit гэж байна. За өгснөхийн дараа энийг submit дарж буюу над руу илгээснийхаа дараа өөрчилж болох уу гэвэл одоо энийг хийж болно. За мэдээж одоо энэ бол таны өөрийн чиглэг болох уу болохгүй гэдэг нь. За тэгээд мөн одоо summary chart буюу text response-уудыг харж болох уу буюу одоо энэ chart-ыг ер нь хүмүүс ямархуу өгж байгаа юм бэ гэдэг талаар хүмүүс ер нь аль асуултыг илүү дугуулад байгаа юм бэ гэдгийг одоо хүн болгон дараа нь харах боломжтой гэх юм бол одоо энийг бас зөвлөж болох нь байна. За одоо presentation буюу харагдц байдал дээр бол одоо хэрвээ олон асуултууд байгаа бол өөрийнхөө хэр их явж байгаа одоо хэр дуусах болж гэнэ үгүй юу гэдгийг мэдмээр хамбал show progress bar гэдэг энийг харж болох нь байна. За тэгээ shuffle question order буюу асуултууд маань болохоор одоо байраа солино. Одоо санамсаргүй байдлаар гарч ирнэ гэсэн үг. Заавал нэгдүгээр асуулт нь хамгийн ихэндээ гарч ирээд байхгүй гэсэн үг. За тэгээ show link to submit another response гэж байна. За тэгэхээр энэ бол хэдүүлээ энэ дээр
зөвхөн нэгээр хязгаарлана гэсэн болохоор энэ болохгүй байгаа юм байна. Хэрвээ энийг авчих юм бол одоо энэ ч болж байна. За дараагийн хариултаа өгөө гэх юм бол ийшээ орж байгаа одоо бичиж болно. За энэ ч нь болохоор хэдүүлээ энийг өгсөний дараа хүнд юу гэж гарч ирэх вэ гэдэг мессеж маань бол одоо энэ ч гарч ирнэ гэсэн үг. За ийм үндсэн тохиргоо презентацийн дотор байна. За дараа нь case хэсэг рүү орох юм бол за энийг бол одоо case байдлаар буюу шалгалт байдлаар одоо өгнө гэсэн болголоо гэсэн үг. Ингэх юм бол шалгалт биш байдлаар болчлоо. За шалгалт биш болчих юм бол энэ байдлаар ерөөсөө энэ хэдүүлээрээс ямар ч хамаагүй зөвхөн санал асуулга ямар нэгэн зөв хариулт гэсэн зүйл байхгүй болчлоо гэсэн үг. За тэгээд үүний дараа хэдүүлээ за send гэдэг хэсэг рүү орох юм бол за энэ ч хэдүүлээ мэйлээр одоо шууд явуулж болох нь байна. За мэйлийнхаа subject буюу гарчиг дээр нь одоо бичих юм байна. Энэ assessment. За тэгээ body буюу үндсэн мессеж маань бол энэ дотор. За тэгээд заавал одоо тэр линкэн дээр дарж орохгүйгээр Gmail дотроо ч юм уу Yahoo mail дотроо бүглэх боломжтой гэх юм бол энэ include form in mail гэд гаргачих өгчөж болно. За тэгэх юм бол энэ шууд mail дотроо бүгэлжих боломжтой. За тэгээд add collaborator гэдэг нь болохоор хамтарч ажиллах гэж байгаа тохиолдолд энэ формын зарим асуултуудыг өөр хүн бичиж өгөөд ч юм уу тий олон асуулттай олон хуудастай форм гэж байгаа бол бас хүн нэмээд ингээд хийх боломжтой. За дараа нь линк буюу одоо шууд линкийг энэ дээр ингээд копидод тий энэ копи тогтлоо гэсэн мессеж гарч ирж байна. Хүн рүү илгээх боломжтой. Мөн энэ shorten гэх юм бол ингээд арай богинохон одоо хувилбар нь гарч ирээд энэгээр бас бид нар явуулах боломжтой. За embed HTML гэдэг нь болохоор HTML кодын донд байршуулах гэж байгаа. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр хэдүүлээ хэрвээ танд өөрийн чинь вебсайт байдаг, блог байдаг бол одоо тэрэн дээр энийг ийм хэмжээтэйгээр 640-тэй, 40 өндөртэй, 1959 өргөнтэй биш өндөртэй. За энийг одоо жоохон багасгаад те 1000 өндөртэй 640-ийн өргөнтэй ч юм уу ийм байдлаар ингээд оруулах боломжтой. За мөн Facebook, Twitter руу мөн хуваалцах боломжтой байна. За ингээд send хийгээд явчихна. За дараа нь 3 цаг руу орох юм бол одоо за хийсэн үйлдэлээ буцаах гэсэн нэг сонголт байна. За үүний доор бол яг энэ формыгоо одоо ховлох буюу make copy гэсэн юу байна. Сонголт байна. Магадгүй форматаа яг ингээд энэ дээр дараад copy of assessment гэд за энэ нууцыг refresh хийгээд үзье. За энэ унш бодуусаагүй болохоор энэ дэр гарч ирэхгүй байх шиг байна. Тэгэх юм бол яг энэ форум дээр хэдхэн асуулт солиод та одоо дахиад юу хийх боломжтой гэсэн үг. Энэ би start хэсэг рүү орсон болохоор ингэж харагдаад байгаа юм байна. За буцаад my drive-ийнхаа forum tools гэдээ орох юм бол за энэ дотор ингээд хоёр юм харагдаж байна. Start буюу эхнийх нь оргин бол одоо энэ одтой харагдаж байна. Гэхдээ заавал оргин одтой байх шаардлагагүй. Би start-гээ сонгосон болохоор ингэж харагдаж байгаа. За энэ дээр өөрчлөлт нэрийн солиод бас дахиад ижлэгэн форм үүсгэх боломжтой байна. За тэгээд устгах. За тэгээд бас хоосон хэлбэрээр нь одоо линкийг авах. За тэгээд үүнийгээ бас хэвлэх боломжтой. За дараагийнх нь болохоор түрүүн бас хальт дурддагдсан хамтарч одоо ажиллах хүнийг нэмэх боломжтой. Одоо энэ дээр жишээ нь мэйлийн үсгээд юм эсвэл Facebook-аас ч бас ингээд авч болох юм байна. Энэ дээр мэйлээр нэгээд эсвэл линкийг ингээд явуулаад гэдэг ийм байдлаар хүн нэмэх боломжтой. За тэгэхээр одоо би хүн нэмэхгүй болохоор үнийгээ cancel дарчээ. За тэгээд цаашлах юм бол script editor гэдэг. За энэ нь болохоор JavaScript-ээр суурилсан програмчлалын одоо AppScript гэдэг Google-ийн програмчлалын хэл байдаг. Тэрэн дээр бол одоо юу хийх боломжтой. Шинээр юм нэмж бичиж хийх боломжтой. За тэгээд add-on гэдэг нь болохоор Google G Suite Store-оос за G Suite Marketplace гэдэг юм байна. За эндээс төлөө юу хийх боломж add-on суулгах боломжтой юм байна. За add-on-ы талаар бас дараа нь тусдаа бичлэг гарах болохоор энэ хэсэгт ингээд орхиё. За тэгээд preference гэдэг за default бас л мөн одоо тохиргоо байна. За тэгэхээр форум маань болохоор мэйлийг цуглуулдаг байх уугүй юу? За зарим асуултуудыг одоо заавал бүглэхгүй бол формыг илгээж болохгүй байх уугүй юу? За тэгээд яг үндсэн оноо нь ер нь queues болгосон тохиолдолд queues-ийн яг үндсэн оноо нь одоо хэд байх юм бэ гэх мэтчлэн тохиргоо одоо энд хийж болдог байх нэ.
За тэгэд Google Form-тай танилцахад бол үндсэн интерфейс нь бол ийм байна.